Өнгөрсөн онд өсвөр насны 3500 гаруй охин жирэмсэлсэн тоо байна. Өсвөр насны охидын жирэмслэлтийг нийгэм гадуурхан хүлээж авдаг учраас за тэдний сэтгэл зүйд хүмдэр тусч амиа хорлох тохиолдолд ч гарч байна. Иймээс эцэг эхчүүдийг өсвөр насны охидтойгоо амьд харилцааг тогтоож ярилцаж явахыг сэтгэл зүйч зөвлөж байна. Энэ сарын 26-ны өдөр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн төрхийн өмнөх ажиглалтын дасгал хөвтөж байсан 17 настай А-г их охин 6 давхраас үсэрснийг цагдаагийн алпагч 2 эргэнтэй нийлж дээлэн дээр тосч амиг нь аварсан ч охин гинтлийн эмнэлэг түрэгдээд амиа алдсан харамсалтай яргарсан. Зоолны төсөлжигээр охиныг амиа оруулсан гэж дүгнэж байгаас цагдаагийн байгууллагаас охин юуны учир амиа алдаг гэдгийг тогтоохоор мөрдөн байцаалтын ажлыг эхлүүлээд байна гээ. Үчлэн дүгнэлт одоо хэлэх боломжгүй. За унс тухайн үед унаад унах үед нь бас цагдаагийн алпагч өөр 2 эргэний хамтаар стор тосож авсан байдаг. За тухайн өдөртөө бол ураг одоо үндсэн гэсэн мэдээлэлтэй. За 27-27-ны өдөр бас тухайн хүмүүс иргэн эртээ нас урсан гэсэн мэдээлэл цагдаа мөрдөгдсөн. Одоогоор бол шалгалтын ажиллагаа явагдаж байна. За юунаас уулж энэ одоо бүсрүү гэдэг энэ шалтгаан нь бол шалгалт дээр явц дуусны дараа илүү тодорхой болох ба. За эндээс өсвөр насны төрөх төгссөн охин юуны учир өндрөөс өсрөв? Өсвөр насны охидын жирэмслэлт ямар хэмжээнд байгаа? За тэднийг нийгэм хэрхэн хүлээн авсан болоод тэр охин өндрөөс өсрөв гэдэг олон асуултууд гарч ирж байна. За статистикаас харахад өнгөрсөн онд 3500 гаруй өсвөр насны охид жирэмссэн гэсэн мэдээ байгаа бөгөөд энэ нь жилэрх тусам өсөж байгаа тоон үзүүлэлт гэлээ. Тийм, бид нар бол яг эрүүл мэндийн хөгжлийн төвөөс гаргаж байгаа захиргааны статистикийг авч тэрэн дээр үндэслэж болов үйл ажиллагаагаа явуулдаг байгаа. А ер нь энэ өсөж байгаа гэдэг зүйл бол статистикээс харахад бол тийм байгаа. А энд маш олон хүчин зүйл нөлөөлж байна л да. Жишээ нь одоо ингээд мэдээллийн хит одоо энэ нээлттэй байдал, чөлөөтэй байдал, магадгүй одоо энэ эцэгхийн хүүхдтэйгээ харьцах энэ одоо амьд харилцаа гэж яриад байгаа. Яг одоо зөвлөдөг, заадаг одоо үр хүүхдтэй гэсэн одоо нэг юм зөвлөгөө харьцангуй бага магадгүй гэр бүлдээ орж ичээд хүүхдтэйгээ одоо хүүхдтэйгээ охинтойгоо ярихаас илүү нөө телевизээ мэдээгээ хараад тэр одоо энд юм болж ин тент юм болж ин гэдэг зүйл нь л одоо гэр бүлийн одоо яг ярилцлагын үндсэн сэдв болсон энэ үед нийгэмд нэг юм байдал бол гарч ирж байна л та. За энэхүү жижиг тусам тоон нэмдэж байгаа өсвөр насны охидын жирэмслэлтийг нийгэм цаашлаад бүр гэр бүлийнхэн ойр дотныхан нь гадуурхан хүлээн авдаг нь тэднийг сэтгэл санааны хямралд оруулдаг байна. За энэхүү хямралд орсон өсвөр насны жирэмсэн охид амиа орлох хүртэл үйлдэлүүдийг гаргадаг гэж анхааруллаа. Мөн одоо юу гэхээр олон нийт нийгмийн зүгээс гэлтгүүгээр бас тухайн охины ойр дотныхан нь гэр бүл боёо одоо эцэг эхчүүд, ах дүү нар, эмээ өвгө одоо тэр бүхэл одоо хамаатан садны хүмүүсээс хүртэл буруутгадаг. Гэтэл энэ бол нөө тухайн одоо охины л хувийн амьдрал те тэр хүний өөрийн амьдрал. Гэхдээ яг яагаад жирэмсэн болоод байгаа вэ гэдэг тэр жирэмслэлийн шалтгааныг харахыг хүсгүүгээр шууд тухайн охиныг буруутгаад байгаа нь одоо юу гэдэг юм тэр жирэмсэн болсон охины сэтгэл зүйд бол мэдээ сүргээр нөлөөлнө, хүн дээр нөлөөлнө. Тэгээд нөгөө цаашлаад өөртөө итгэлгүй болох те нийгмээс өөрийгөө тусгаарлах, өөрийгөө буруутгах байдалд бол оруулдаг. Хэрэв үзэгч та өсвөр насны охинтой бол тэдэнтэй амьд харилцаа үүсгэж, байнгын ярилцаж, бэлгийн боловсролыг өөрөө мэдэх чадах хэмжээнд өгч байхыг зөвлөсөн. За учир нь өсвөр насны охидын жирэмслэл нэмэгдэж байгаа нь гэр бүлийн амьд харилцаа байхгүйтэй холбон тайлбарлаж байна.